баг хүн басны гол юм баг. Энийг бол монголчуудаас илүү би дийлхэлүү тайлбарлах юм. Энийг бол туршаад 100 яриад үзсэн хэд хэдэн газар Японд, Америк энэ хүмүүс тайлбарлаж өгсөн. Нэлээд сонирх шинжтэй байл. Өнөөдрийн дэлхий одоо Путин гэдэг байгаа тэмцэл байна. Олон төрөл дэлхийн гэдэг байгаа цаа санаа юу юм гэхээр дэлхийг ерөөсөө юу сүйдлээд байна? Энэ геополитик буюу биенийхээ байгалийн баялаг газар нутгийг өөрөдөж авдаг. Тэрийг хэрэгжүүлдэг геокаренси буюу доллар, пунд стерлинг, евро гэх мэтийн мөнгө зэвсгэн. Тэгээд тухайн улсад орж ирээд геономи буюу яг доллартай итсэн мөнгөний бодлого, эдийн засгийн бодлого явуулдаг байхгүй. Энэ нь өөрөө дэлхийг өнөөдөр бүх дэлхийн байгалыг сүрүүлж гээ, үндэстнүүдийг үндэстэн биш болгож гээ, мөхөөж гээ, улс орнуудыг одоо бүтэн дампууруулж одоо мүлжилж, колончилж байгаа. Энийг яаж засахын гэхээр бид нар маргаашийн дэлхийг бол энэ 3 геог, 3 эко болгох ёстой юм. Тэр геополитиксийг экополитикс болгоно. Хөлбөл улс болгон өөрийнхөө амьдарч байгаа газар зүйн байрлал дээр байгалийн хуулийг дагаж амьдрна. Өөрөөсөд нь их ос байгаа, өөрөөсөд нь их цаад байгаа. Өөрөөсөд нь их засаг байгаа. Тэгэхээр улс болгон өөрөөсдийнхөө их цаад, их ос, их засгаа дагаж амьдрах чи экополитикс. Тэгээ энийг хэрэгжүүлэхийн тулд одоо тэр яриад байгаа БРИКС-ийн мөнгө байна уу? Улс болгон өөрөөсдөө ерөнхийдөө хоорондоо бүсчдээд төлбөр тооцоогоо өгдөг доллараас татгалцсан шинэ төлбөр хэрэгсэлтэй болно. Тэр нь гэхдээ хүүлдэг биш, байгаль орчныг сүйдэлдэг биш. Яг байгалийн хуулийг дагаж явдаг шинэ цахим мөнгөний тогтолцоо болох байхгүй эко каренси. Тэгээ улс болгон яг жинхнээсээ экономи орно. Одоо бол экономи байхгүй. Экономи эко гэдэг чинь өөрөө байгаль гэсэн үг шүү дээ. Байгалийн хууль байхгүй юу? Тэгэхээр энэ бүх байгалийн эсрэг их дэлхийг сүйдэлдэг. 9 тэрбум үнийг колончилж мүлждэг. Тэ вакцин, эм хороор нь сүйдэлдэг. Тариагаар хүнсээр нь хорлдог. Энэ уусан юундаа садах энэ 3 геогоос сад харах чирээсээ энэ 3 эко юм аа. Би яагаад саяны 3 эко тавьж байгаа нөхөр энэ Джеффри Сакс гэдэг одоо сүүлийн 40 жил хүн төрөлхтний амьдралд нөлөөсөн 3 том эдийн засгийн нэг юм. Энэ Джеффри Саксийн шокинг терапи буюу цочир эмчилгээ гэдэг аргачлалаар зөвлөлт тоож Монгол энэ нөгөө нэг шинжилтүүд хийгдсэн. Өөрөөр бидний долларжуулсан аргачлалын автор хүн байхгүй юу? Өөрөөр 91 оны Монгол банкны хууль, арилжааны хууль, өмч хувьчлал гэх мэт бүгдээрээ энэ хүний аргачлал юм. За тэгээ энэ хүн одоо юу ярьдаг болсон гэхээр яг надтай адилхан юм ярьж байгаа. Дэлхий өөр болсоо. Ядангуяа доллар дэлхийг ингэж ноёлдог нь боллоо гэх түрүүний тэр долларын ноёлголтой холбоотой асуудлыг ярьдаг болсон. Тэгээ яаж энэ хүнтэй уулзъя гэдэг боддог байсан чи ашгүй энэ зүүн Монгол улсын хөрсгөө урилгаар ирсэн байна гэд. Тэгээ очиж уулзаад битээ нэг Чингис хааны музей үзэж яхад нь уулзаад хоёулаа нэг аяг цай уугаад ярьж суусан. За энэ хүн юу ярьдгүү гэхээр доллар ойрын 10 жилдээ байхгүй болно гэдгийг өөрөө энд долларжуулсан хүн шүү дээ улс орнуудыг. Тэгээ 3 үндслээр ярьдээ. Нэгдүгээр үндсэл нь доллар өнөөдрийн үүргээ биелүүлж дэлхийн үндсэн валют байхын тулд Америкийн эдийн засаг өөрөө дэлхийн 1 номер эдийн засаг байх ёстой. Өөрөөр хэлбэл ямар нэг юм Elon Musk-ийн Twitter тэр одоо сансан SpaceX гэдэг компани хувьцаа биш. Яг бодит үйлдвэрлэлийнхаа утгаараа бол Америкийн үйлдвэрлэл дэлхийн 1 номер байх ёстой гэж. Өөрөөр хэлбэл долларын баталгаа ямар нэг юм хоосон Facebook, Twitter, Instagram одоо энэ юу вэ? Энэ нэг юм хоосон юмнууд биш. Бодит цаанаа машины үйлдвэрлэл, нефтийн үйлдвэрлэл уурхаа одоо байх ёстой байхгүй юу? Тэгэхээр Америк өнөөдөр бодит үйлдвэрлэл бол дэлхийд 2-т орцсон. 18% байгаа. Хятад 1-д ороод 22% болцсон. Тэгэхээр ингэж оккор батчих. Бид нар одоо тэр доллараар нь бодит юм худалдаж авахаас биш хоосон Twitter, Facebook худалдаж авахгүй байхгүй да. Одоо шиг хятадын юанаар бол чөлөөтэй тэр хятадын цахилгаан машин зашин юу гэдэг юм худалдаж бодит үйлдвэрлэл байгаад нь шүү дээ. Бараа, бодит бараа. Тийм учраас энэ Джеффри Сакс юу гэж хэлж байгаа нэхэр нэгэнд үйлдвэрлэгч орны хувьд дэлхийд нэг байхаа болцсон учраас доллар өөрөө ирэхгүй нөө юм доллар худалдаж авдаг бодит бараа байхгүй болох учраас ингээд өөрөө ирэхгүй позиц алднаа нэг. За хоёрдугаарт нь долларыг маш их геополитик буюу түрний геокаренси зорилгоор ашиглаад байна. Улс орнууд итгээд
доллар гэдэг нэртэй өрийн бичгийн валютын нөөц гэж аваад байхад зөвлөд тэрийг хурааж авах хүссэн үедээ 20 гаруй хэмжээнд оруулах гэх мэтээр ингээд дээрлэхэд байгаа. Учираас одоо бусад улс орнууд долларт итгэхгүй. Арайгаад одоо юу гэдэг өчтөн дэвтэж гэдэг юм уу нүүрс тийсэн. Одоо Монгол улс жишээ нь 80 сая тонн нүүрсээ зараад цуглуулсан мөнгө доллар гэдэг хоосон тоо аваад хадгалчихж штеп. Тэгтэн тэрийг хүссэн үедээ хурааж аваад байх юм бол бид нар цаашдаа доллар тэр нүүрснийхээ мөнгийг доллараар хадгалуулахаа болно штеп. Тийм учраас энэ геополитикоор улс орнуудын валютын нөөцийг өөрсдөө доллар өгч валютын нөөцийг бүрдүүлчих дээрэндээ байгаа учраас тэрнээс нь болоод одоо долларт итгэхэ болж байна. За 3 дугаарт нь юу гэхээр энэ айгүй чухал юм шүү. Дэлхийн өөрөө цахим төлбөрийн хэрэгсэл рүү шилжиж нэ. Цахим. Тэгэхээр өнөөгийн долларын хоёр шатлалтай тогтолцоо байхгүй болох юм гэж байна.